За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Би техник технологийн их сургуулийн хоол үйлдвэрлэлийн багш Болормоо байна. За, сургуулийнхаа талаар бага хэмжээгээр танилцуулъя. Манай сургууль нь болохоор шаталсан сургалтаар явагддаг. Техник технологийн политехник коллеж, техник технологийн их сургууль гэсэн сургууль байгаа. За, техник технологийн их сургууль маань бусад сургуулиас ялгагдах онцлог нь бол шаталсан сургалттай түүгээр онцлог байгаа. За, манай сургууль нь тогооч, хоол үйлдвэрлэл үйлчилгээний техник технологич, хоол үйлдвэрлэл үйлчилгээний инженер технологич гэсэн хөтөлбөрөөр сургадаг. За, энэ хөтөлбөрт маань суралцж байгаа хүүхдүүд маань практик дадлагыг илүү түлхүү оруулдгаараа илүү давуу талтай байдаг. Эдгээр маань Монгол улсын хэмжээнд хамгийн эрэлттэй мэргэжил юм аа. За, ийм болохоор та бүгдийг энэ сайхан буянтай мэргэжлээр манай сургуульд ирж суралцаасай гэж хүсэж байна. Та бүхэнд баярлалаа.